Миний бие 2016 оны орон нутгийн сонгуульд Улаангом сумын 6 дугаар багт Монгол Ардын намаас нэр дэвшиж, үнэмлэхүй олонхийн санал авч сумын хурлын төлөөлөгчөөр сонгогдон ажиллаж байна. Надад саналаа өгч итгэл хүлээлгэсэн Улаангом сумын 6 дугаар багийн нийт иргэд сонгогчид та бүхнийхээ итгэлийг алдахгүй хамтран хичээж зүтгэж ажиллах болно гэдгээ хэлье. Нийт увсчууд, улаангомчууд, түүний дундаас 6 дугаар багийн нийт иргэд сонгогчид, ард иргэд та бүхэндээ айлчлан ирж байгаа 2017 оны шинэ оны гал цогтой халуун мэндийг дэвшүүлж, та бүхэндээ эрүүл энх, аз жаргал, хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөж мэндчилгээ дэвшүүлж байгааг минь хүлээн авна уу? Та бүхэн минь шинэ оноо сайхан угтаж сайхан баярлаарай.